яаж контент хийх юм бол, яаж камерын урд суудаг юм бол, яаж камераас айхаа болох юм бол, яаж оновчтой ярьдаг, яаж өөрийнхөө бүтээгдэхүүн үйлчлэгээ компани олон нийтэд таниулдаг юм бол, надад их юм бол 10 жилийн өмнө өнөөдөр дэлхийн ертөнц шалгуур болсон контент гэдэг юм гараад ирсэн. Зурхтараа сурчлага их хэрэггүй болсон. Баг өнгөр шах уу өөрийнхөө компани, өөрийнхөө бүтээгдэхүүнээ танилцуулах боломжтой. Гэхдээ заа тохомсон бараг байх. За, тийм зовлонтой миний олон найз байсан. Хоёр нь намайг дуудаад яаж суудсан байх юм бэ? Идрээм үү харамчаа. Тэ, чи өөрөө ингээ камерынхаа урд яраа сурцсан байна. Чи олон дагчтай юм байна. Өөрийнхөө Apex Capital, автомата, номууд гих мэдчлэн сурчлаад амжилт нь хүрч байгаа юм байна. Чи ягаад би тойрч заахгүй байгаа юм? Тэгээ зайлта гэсэн. Яч заасны хальт харах уу? За, хэдэл одоо хамт харчи. Тэгвэл тэрнээс өмнө ерөнхийдөө энэ надад аюу таалагдсан. Тэгээ нэг сараас би дахиад 4 шав авах гэж байгаа. 2 оронтой байгаа, 2 шав байлгийн олцсон. 2 оронтой байгаа. Тэгээ та хэд бас энэ чадвар хэрэгтэй юм бол холбоо бариа. За, юу ч гэсэн эхлээд энэ контент коучинг юу нь яаж явдгийг хэдүүлээ нэг харцгаая. Тэгэл энэ хэсэг дууссаны дараа би буцаа гараад гараад ирнэ. Тэгээд илүү жоохон дэлгэрэнгүй мэдээлэл таад өгчий. За, сонход үзье. Чилүүдэд дотроо мэдрэгдэн штэ. Тэгэх юм бол тэр дүгнэлтийн үг штэ. Энийг одоо байсаар гаргаж штэ. Окей. Орох. Хоёр. Нэг. Го. Та өдөрт ба 2-3 удаа хүүхдийн харсан коммент рүү баддаг гэдэг юм хүү. Коммент нь санаг ирэх шахыг уугаа. Чичил тоглаж зүгч. Тэгээд ерөөсөө сүүл нүүр. Энэ үгээр бүгд ч өдөр бүр ингээ хараа савдаа дугаж байгаа. Дүгжлэгээр гэх юм бол нэг эсрэг бактери эсрэг маш сайн үйлч. Тэр шалаа цөлтэй тантай хамгаалт медиа өсч угаац мэрлж байгаарай. Хэдүүлээ бүгдийн хаарсан хэрэгдээ сайн чанарын галан алтай бүгд нь хэрэглэж сурцгаая. Хүмүүс наад сүлийн хөтөлбөр гэх юм. Хэдүүлээ Хитүүлээ. Хэдүүлээ бүгдийн хаарсыг химийн бодисоор цэвэрлэх юм бол ёо. Баймт нь байгалийн хаалттай, цэвэр найрлагатай сонгож, арсыг нэгжээж хайрлаа. Ингэснээр таны бүгд эрүүл, булбай, тогтмол зүйл арсаа. Тэгээд амжилт хүсье. Үс. Аа, зөв. Та өдөрт 2-3 удаа хүүхдийн харсан комментэр угааддаг гэдгийг мэдв үү? Яагаад гэх юм бол комментэнд ордог нэг найрлага
яг энэ савнд орцсон байгаа. Тэгээ та энэ савг хаанаас ч авч болно. Амар хэрэгт гадуур зарагчаа. Байгалийн гаралтай найрлууд яагаад байхгүй байгаа гэх юм бол олоход маш хэцүү. Тэгээд хугацаа их орно. Үнэтэй, тэгээ ашиг маш бага. Тэгээ та энэ савнг бол 3-4 жил бараг хэрэглэх боломжтой. Яг шив шинээрээ байна. Тэгээд ер нь яг үргэлж яг шивүүлдэр шинээрээ гарсан юм шиг л байдаг. Шалыг цэвэрлэхдээ бол маш сайн. Тэгэхээр шалаа цэвэрлэхдээ та тэгтээ хамгаалтын бэлээ өмсөж угаа цэвэрлж агаарэ. Хэдүүлээ хүүхдийн хаарсыг химийн бодисоор цэвэрлэхэ болио. Оронд нь байгалийн гаралтай цэвэр найрлагатайг сонгож арсыг нь тижээж хайрлаа. Ингэснээр таны хүүхэд эрүүл, булбраа, торгомсог зөөлхөн арстай болно. За ингээд амжилт хүсье. За, 3, 2, 1, go! За, өөрийгөө өөрчлөхийн тулд өөрийгөө ойлгох нь хамгийн чухал. Наа байж байгаа хамгийн чухал гэдэг юм шиг. Хамгийн чухал. Өөрийгөө өөрчлөмөр байх нь бол өөрийгөө ойлгох нь хамгийн чухал. Скриптээ март заая. Скрипт зүгээр замын тэмдэг шиг. Одоо замаа зүгээр ч үлдээх болох юм. Ахас. Хүмүүс. За. 3, 2, 1. Өөрийгөө өөрчлөхийн тулд хамгийн их өөрийгөө ойлгох нь хамгийн чухал. Цагаан юм надад нэг юм. Цагаан хөдөл гэсэн тухай юу вэ гэхээр өөрөө өөртөө өөрийн амжилт явуулах. Тэрний төлөө сар алхам 300 мянга төгрөг. Тэр мөнгийг олох Яг юу хийх вэ? Юу хийх вэ? Ой, яг юу хийх вэ? Тэгээд яг хэсэг чи яа болоод байгаа хэрэг боо. Зүгээр өөрөө олох юм. Өөрөө өөрчлөмөр байгаа юм бол тэгээд өөрөө олох хэвээр. 3 жилийн өмнө би 300 сая төгрөг олохын тулд ямар арга тэгээд хүүхдээ дуулах ямар байсан чи мөнгө надад олддог уу? Ивхэндээ суугаад байсан. Тэгээд хүнсүү урна, ердөө нэг хүмүүстээ уулаагаашаа Аргамжиан. Тэр бүхэн тэр дотроос ондлоо хааша гараад байсан нь шал буруу газар руу явж байсан ба. Тийм. Бүхэнлэл. Яг гой явж байсан ба. Come on. Тэгэхээр бүхэнлэл яг бүхэнлэл айв хэрэгтэй юм билээ. Яа тэгэхээр чамд тийм бас надад ирж байгаа хамгийн том сигнал. Тэгээ энэ бүхэнлэлийг онцлох нь аюулгүй юм билээ. Яг юу гэсэн үг вэ? Тийм. Өөрөө сэтгэл Class-ийн дараа. Зүг чиглэлээр бүгдээр ер нь бол дуулан явуулчихсан. Өөрийгөө өөрчлөхийн тулд өөрийгөө ойлгох нь хамгийн чухал. 6 жилийн өмнө надад нэг эмчичгээ мөрөөдөл өгсөн байхгүй юу? Тэр юу гэхээр хүүхдээ төгөлдөр өрийн дамжинд явуулах. Тэр нь нэштэйтэй сарын 300 сая төгрөг байхгүй юу гэн. Гэхдээ тэр 300 сая төгрөгийг одоо яаж төлөх юм те? Тэрийг одоо юу хийж болох юм гэдэг тийм бодол надад ерөөсөө ингээ орж ирдгүү, орж ирсэн ч яг юу хийхээ ерөөсөө мэддэггүйсэн байхгүй. Тэгэд энэ асуултуудандаа чичин сэтгэлээсээ дотроосоо ер нь бол үнтэйг нь үр тулаад тий. Тэгэд хариулт эхлэхээр чамд гаргалгаа гараад ирдэг. Хүмүүс ингээл нөө ярддаг штэ өөрийгөө олсон хүнд тий ингээл боломжууд гарч ирдэг гэдэг. Тэг ерөнхийдөө өөрийгөө олно гэдэг нь юу юм бэ гэхээр өөрийнхөө юу хүсэж байгаагаа өөрөөсөө
чин үнчээр асуугаад тэ тэр үнтэйг нь үрт боллаад тэгээ хариуллаад эхлэхээр гаргалгаа гарч ирд юм лээ. Тэгээ би гаргалгаа олсон. Тэгээ олсон учраас би орлого олдог болсон. Зөв илэрхийлж яаж тэрийг өөртөө ашигтайгаар илэрхийлсэн бэ гэдгээ тантай уулзах бэлэн байна. Тэгээ коммент чирээ. Надтай холбогдорой. Амжилт хүсье. Гол нь царайлаг гэрсэн үү? За, нэг сарын хугацаанд урна, нямка, хоёр, над дээр тав удаа ирсэн. За, тав удаа ирээд бид нар юу хийсэн бэ гэх юм бол нэгдүгээр санаануудаа цаасан байгуулсан. За, санаануудын гоё болгосон, муухай юмнуудыг хайсан, авч үхэлт өстэй юмнуудыг үлдсэн, зөв дарааллыг оруулаад, скриптудаа бичээд, тэгээ яриагаа цэгцлээд, дасгал хийгээд, давтаад, тэгээ гоё ярих чадварыг хөгжүүлсэн. За, тодорхой хэмжээгээ тодорхой хэмжээнд ярих чадвар хүснийхэн дараа камерын урд суугаад бичлүүдэ хийсэн. Хамгийн хэцүү юм камерын хаурд чөлөөтэй байх ёстой. Өөрөө хэвийн маяг алдчих болохгүй. Бичсэн юм санах ёстой. Камер руу гарах ёстой, камерт харьцах ёстой, хүн шиг байх ёстой гэх мэт шин. За энэ уулна, хямрна. Олон удаа шинээр авъя. Нэг удаа уулзахдаа бас олон цаг уулзна. Тийм амархан биш. Гэхдээ эцсийн эцтэй Нямкагийн борлуулалт өсөж байгаа. Гоо сайхны брэнд нь нүдэн дээр цэцгэлж байна. Урнагийн өөрийнх нь ярих чадвар, өөрийнхөө танилцуулах чадвар, өөрийнхөө үндсийн үйлчлэгийг илэрхийлэх чадвар нь маш сайнаар хөгжиж байгаа. Тэгээ энэ хоёр ирээдүйдээ энэ шинэ контентын орчинд амжилт нь хүрэх бараг баталгаатай. За, та хэдэд миний энэ үйлчлэг хэрэгтэй юм бол доор нэг линк байгаа. Анкет бүглэх хэрэгтэй байгаа шүү. Яг гэх юм бол хүн болгоныг явахгүй. Яг гэх юм бол хүн болгонд бас энэ тохирохгүй. Тэ? Жижигхэн бизнестэй байвал сайн. Тэ? Эсвэл ажлынхаа хажуугаараа нэмэлт орлогоо багаар олоод эхэлсэн хүн бол тохирно. За нэмээд жоохон тэ? Бичих чадвартай байх хэрэгтэй. Тэргээр би юу хэлээд байна гэх юм бол жоохон ч ихсэн хүмүүстэй имэйлээр харьцдаг. Тэ? Санаануудаа жоохон ингэ цаасаар буулгадаг. Өмнө контент хийсэн бол бүр сайн. А тиймэрхүү хүмүүст энэ тохирно. За. Тэгээ нэг сарын ихээр дараагийн хичээлүүдэд эхэлнэ. Та доор бүртгүүлээрэ сарын төлбөр 2 сая гэж байгаа. Тэгээд 2 хүний орон зай байгаа. Тэгээ нэг сард таач гисэн. Мундаг болмаар байгаа юм бол тэг хичээлтэй уулзъя. Баяртай.